Сак видео үзүүлж байна. Олон мянган нялхсын амийг аварсан хуурам чимч Мартин Конигийн түүх. Эмч нар Мартин Кониг зөрхтөө шийдэмгийн хүн байсан гэлцдэг. Түүнийг эмчийн ёс зүйг зөрчиж бийдан зөксгүй шийдвэр гаргасан гэж үзэхэд тэрээр нүрэндээ гунигтай инээмсэглээд хүүхдүүд рүүгээ явж байв. Үнэн хэрэгтээ тэр хизээч эрүүл мэндийн яам ажилчдын тогтоосон эмчийн ёс зүйг зөрчиж байгаагүй. Тэрээр хизээч эмч болохоор суралцаж байгаагүй ч өндөр боловсролтой анагаах ухааны доктор профессоруудын хийж чадаагүйг хийж мянган мянган дутуу төрсөн нялхсын амийг аварсан юм. 1903 онд Америк нэгдсэн улсын Бруклины гудамжаар сонирхолтой үзэглэн гарсан нь хугацаанаас өмнө төрсөн хүүхдүүдэд зориулсан инкубаторын үзэглэн байжээ. Тус үзэглэнг үзэхэд хүмүүс ердөө 25 цент төлдөг байсан ба гадаа нь хэдэн зуун эцэг их хүүхдүүдэд харах гэж жагсдаг байв. Энэхүү газрын эзэд нь Чикагогийн хүүхдийн эмч Юли Хейс, дэлхийд дахина инкубаторын эмч хэмээн танигдсан Германы еврей гаралтай Мартин Конинер бөгөөд тэднээс гадна 6 сувлэгч нялхсыг өөрсдийн хөхөөрөө хооллодог 2 сувлэгчтэй байжээ. Мартин Кони 30 жилийн турш хугацаанаас дутуу төрсөн хүүхдүүдэд зориулж инкубаторын үзэглэн ажилуулсан. Хотын иргэд хүүхдээ аврахын тулд цөхрөнгөө барсан хүмүүс түүнд ханддаг байсан бөгөөд түүнийг өөрсдийнхөө аврагч хэмээн хүндэлдэг байжээ. Тэдний тухай зурагт хуудас сонинд гарсан зургууд хүмүүсийг гайхшируулж шоконд оруулж байлаа. Эндээс та бүхэнд хачин гимээр маш жижигхэн бяцхан ниран зургуудыг харах бөгөөд тэд хизээ нэгэн цагт хүн болно гэдэгт хинч итгэхгүй байсан юм. 7 хоног бүр дугаараа гаргадаг хамгийн алдартай олон уншигчтай World Fair сэтгүүлд тэрхүү хүүхдүүдийн тухай шуугиж байлаа. Энэхүү газрын эзэн Мартин Кони өөрийгөө эмч гэдэгч тэр хизээч анагаах ухааны чиглэлээр сурч байгаагүй юм. Тэрээр өөрийгөө хугацаанаас өмнө төрсөн хүүхдүүдэд зориулсан анхны инкубаторыг зохион бүтээсэн Францын эмч Пьер Констант Баудны шав гэдэгч тэр эмнэлгийн ямарч боловсралгүй бүр Баудныгч мэддэггүй байсан юм. Дэлхийн хамгийн анхны инкубатор Парист 1880 онд бүтээгдсэн ба Кони 1886 онд Берлиний техникийн үзэглэнд хэд хэдийг авчирсан. Гэхдээ энэ техникийн бүтээл нь германчуудын төдийгүй Европын бусад улсуудын сонирхлыг ердөөч татахгүй байлаа. Кони инкубаторуудынхаа хамтаар Европоор аялж байхдаа эдгээр технологиуд Европт биш, харин Америкчуудад хэрэгтэй гэдгийг ойлгожээ. Иймхүү Кони Бруклинд суурьшиж 1903-аас 1940 оны хооронд өөрийн инкубаторын үзэглэнгээ ажилуулж эхэлжээ. Ердөө 20 цент төлөөд хүн бүхэн өөрийн нүдээр инкубаторт байгаа бяцхан үрсийг болон тэрхүү технологийн нарийн хэрэгслийг харах боломжтой. Үзэглэнгийн бүх ашиг тэдгээр бяцхан үрсийн эрүүл мэнд амьдралын дэмж хүлсэд зарцуулагддаг байлаа. Нэг хүүхдийн амийг аврахад өдөрт $15 зарцуулагддаг бөгөөд одоогийн ханшаар $400 юм. Үзэглэнг өөрснөөдөр харах гэж ирсэн жуулчид, оршин суугчид тэдний зардлыг санхүүжүүлдэг байлаа. 20-р зууны ихэнх хагаст дутуу төрсөн нэраа хүүхдүүд бүрэн эдгэж хүн болох ямарч боломжгүй байсан бөгөөд төрсний дараа эмнэлгийн ямарч тусламж эмчилгээгүйгээр хорвоогоос буцдаг байсан юм. Мартин Кони энэ явдлыг хүнлэг бус хэмээн үзжээ. Хүүхдээ хугацаанаас нь өмнө төрүүлсэн нэгэн эмэгтэй. Эмнэлгийнхэн шууд туслахаас татгалцсан. Тэд энэ хүүхэд анханасаа төрөх хэсгүү байж, тиймээс та нар явуулах хэрэгтэй гэж хэлсэн. Гэхдээ хамгийн азтай нь нөхөр маань эмч Конигийн тухай сонсоод хүүхдээ аваачиж өгсөн. Харин анагаах ухаанаар аврагдах боломжгүй гэсэн хүүхэд маань өнөөдөр эрүүл сарвал амьдарч байна гэж. Мартин Конигийн Парисаас авчирсан инкубаторууд жинхэнэ технологийн гайхамшиг байлаа. Инкубаторуудыг шил гангаар хийсэн бөгөөд дулааны уурын зухаар халддаг. Дотор нь агаар, чийг шил, температурыг хянах хэрэгслийг нэмж сөрлүүлсэн ба хүүхдүүд гадаад ертөнц, тоос бохирдол, аюул бүхнээс тунгалах хаалгаар хамгаалагдсан байдаг. Инкубаторын ажилчид мөн өндөр шаардлагаар сонгогддог байв. Ажилчид нь хамгийн түрүүнд хариуцлага өндөртэй, нямбай, цэвэрч байх ёстой. Сувилагч нар олон зуун үзэгчийг цуглдаг үзэглэнгийн өрөөг 24 цагийн турш цэвэрхэн байлгах ёстой байлаа. Ариг тамхи хэрэгэлсэн ажилчдаа Кони ажлаас нь халахгүйгээр шууд цагдаад бариад өчгдөг байв. Дутуу төрсөн нэрааг хувцлахын тулд сувилагчд нь хүүхдийн тоглоомын дэлгүүрээс хувцсны санаа авах, өөрсдөө хувц ойх хэрэгтэй болдог. Мартин Кони шүүмжлэгч анагаах ухааны докторын зөвлөгөөг нэгж сонсолгүй, энэхүү ажлаа гайхалтайгаар үргэлжлүүлсээр 6500 гаруй хүүхдийн амийг аварчээ. 1940 оны эхэнд Конигийн инкубатор хаагдж, эрүүл мэндийн салбарт шинжилгээ хийн хугацаанаас өмнө мэндэлсэн үрсийг аврах боломжтой болж, эмчилгээ хийгдэж эхлэн. Америк нэгдсэн улс болон Европын орнуудын төрөх эмнэлгүүд Конигийн хэрэглэж ирсэн инкубаторыг хэрэглэдэг боллоо.
Мартин Кони хайр халамжаар дүүрэн гайхалтай амьдарч 1950-аад онд 80 насандаа таалалт өгсжээ. 20-р зууны хамгийн агуу, баатарлаг, хүмүүнлэгийн нэр сэтгэлтэн тэрбээр амьдрал ахуйдаа өөрөнгө гэсэн нэг ч өмч хөрөнгө босгоогүй бөгөөд энэ орчлонд ямар ч үн хүрэх зүйл үлдээгээгүй юм. Төвний лачаар дутуу төрсөн нялхсыг зүгээр үхэх гээд орхидог байсан эрүүл мэндийн салбарт шинжилэл хийгдэж, олон сая үрс дэлхийд хүн болон мэндлэх боломжтой болсон юм. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк дарж, манай SAG видео чанелыг subscribe хийж, шинэ бичлэгүүдийг цаг алдахгүй хүлээн аваарай.